1700 ширхэг хувьцааг Монгол улсын 1.6 сая иргэн эзэмшиж байгаа. За 1700 ширхэг хувьцааг бол 30%-ийн засгийн газар худалдан авах шийдвэрийг гаргасан байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол 1.6 сая иргэнээс 650 мянга нь за 30% зарья гэсэн хүсэлтийг арилжааны банкуудад гаргасан байгаа. За ирэх 7 өнөөс бол хүсэлт гаргасан иргэдийн мөнгө нь орно гэдгийг хэлж байгаа юм а. За энэ шийдвэрт бол иргэд ам сайтай байна. Энэ амьдралыг өнөөдрийн байдлын юм байгаа юм чинь авсан дээр л юм шиг. Тэгээ цаашдаа буцаад ард түм тийм чадвартай олцоход тэрнийг буцаагаад худалдаад авч болно гэж байгаа шүү дээ. Миний хувьд бол дэмжиж байгаа. Ягаад? Ягаад гэвэл одоо тэр их 1072 хувьцаа ямар ч тийм өгөх яаж өгөх нь тодорхойгүй байгаа шүү дээ. Тэгэхээр миний хувьд бол аваад бас амьдралдаа хэрэгжилчихэл гэж бодож байна. Энэ гайгүй зөв. Зөв л гэж энэ ул сууч сайн амтай байх юм биш үү? Засгийн газар 1072 ширхэг хувьцааны 322 ширхэгийг нь арилжааны банкуудаар дамжуулан худалдан авж байгаа. За харин үлдсэн 750 ширхэг хувьцааг Монголын хөрөнгөний бичээр дамжуулан худалдан авах шийдвэрийг өчтөр засгийн газрын хурлаанаар шийдвэрлсэн байна. Өнөөдрийн эдийн засгийн нөхцөл байдлын хувьд бол бид эдийн засгаа эргэлтэнд оруулах цус хэлбэлт хийх, цусны одоо эргэлт оруулах ийм зайлшгүй шаардлага байгаа. Энэ зах зээл дээр бол мэдээж мөнгө хөрөнгөний дутагдал бас байгаа. За ийм үед бол бид нам дор инфляцтай 1.8% инфляцтай ийм байгаа үед бол энэ хувьцааг бол эргэлтэнд оруулах боломж бүрдсэн учраас энэ ажлыг хийж гүйцэтгэж байгаа. Энэ бол засгийн газрын хийж байгаа ажил. Энэ ямар нэгэн альва нэгэн сонгуультай холбоогүй. Энэ 6 сард хийгдэх, 10 сард хийгдэх, дараа жилийн 4 сард хийгдэх бол ялгаагүй. Энэ бол хийгдэх ёстой үүрэгтэй ийм ажил байсан учраас хийж байгаа. Эдийн засгийн хүндрэлтэй байгаа үед Эрдэнэс 5-7072 ширхэг хувьцааг мөнгөжүүлснээр эдийн засаг тодорхой хувь нэмэр оруулна гэж засгийн газар үзэж байгаа юм. Нөгөө талаар иргэдийн амьдрал нэмэр олно хэмээн иргэд амсайтай байгаамаа. За ирэх 7 өнөөс хувьцаагаа зарах хүсэлтэд гаргасан 650 орчим мянган иргэний 100 мянган төгрөг дансан шилжин орохоор төлөвлөж байгаа юм. 5 жил үнд хүрээгүй 1072 ширхэг хувьцаа инхүү мөнгөжиж иргэд амсайтай байна.